Хэрвээ эмэгтэй хүн өглөө болгон өөрийн 5 цаг царайд өглөөд байх юм бол аажим аажмаар эмгэн болж ийн гэсэн үг ээ. Яа яахын зургал өглөө 5 цаг 20 минут болчих юм аа. Өөр цайчихъя, орхи орхи. Миний муу ачсан нэр ер нь унтаж амарч чадаж байгаа. Орхи эмээгэндээ ирж л бүдүүн эмээгэндээ ирж л амрахгүй өөр хаана амрах вэ хөөрхий. Гэр орондоо болохоор ичи аав. Басаача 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 ямар хонтоо байгаа. Боол шиг миний муу хөөхдөдөө бүр амар зээг үзэлгүй шүү дээ. Яа, эмээ. X Tooth Production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инээдмийн шоу жүжиг. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд. Тасалбарыг Ticket цэг мн-ээс. Лавлах утас 9921 56 78 9921 56 78. Жоохон чимээгүй ажилдаа унтмаар байна штэ. Хэн бэ? Можго. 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 Минийхөө Можго. Яа, яасан бэ эмээ? Минийхөө унтж байгаа юм аа. Яа, эмээ би унтж штэ. За. Унтаж амар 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 амар. Залуу сайхан 0 5 хэрэгтэй шүү. За. Йоо, ямар ядаргаатай юм бэ эмээ. Хэн бэ? Нимка юу? Нимка! Нимка! Минийхөө Нимка! Нимка! Оо, яасан бэ эмээ? Миний хүү чинь өглөө хэдээс хичээлтэй билээ? Би өглөө 9-өөс хичээлтэй унтмаар байна штэ эмээ. 9 цагаас болоогүй юу юм байна. Унтаж аа, унтаад аа, унтаад аа. Жаахан ч гэсэн унтаж амар. Тийм бэ болчихсон. Энэ хэн бэ? Можго. Можго! Можго! Мож минийхөө эмээ нэг сайхан жуус найруулад өгье. Миний хөөхдөд өглөө босоод сайхан жуус уугаараа сайхан найруулад Би юм уухгүй. Одоо та нөгөө аймар чанга дуутай миксерээ орилуулаад салахгүй штэ. Үгүй. Эмээ миксер ажиллахгүй. Тэр миксер ч ёстой хачин муухай чанга дуутай юм билээ. Миний хүүхдүүдийг сэрээ чинь хэрвээ ажиллуулах юм бол сэрээ чинь эмээ зөөлхөн гараараа зөөлхөн чи унтж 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 унтж. Энэ нэгэнд амархгүй хаана амархтай миний муу хүүхдүүд. Энэ нэг хэсэг яасан том бөөн хэсэг байна арил тэп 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 тэп. Нээ сайхан сайхан. Одоо сайхан найрагчтай. Босоо сайхан жүүс уугаарай миний хүүхдүүд. Үй можго можго. Миний хөө өглөө босоод юу идэх та нар эмээ сайхан баяс чигнээд өгөх үү миний хөө а можго. Эмээ би юм идэхгүй зүгээр л жоохон унтчих л да түхүү. Үгүй та нар идэд ихгүй бол эмээгэндээ очиод хоносон чи өглөө хоосон гарлаа гэж энэ чи алдаа юм яриад балаа юм яриад энэ штэ юу идэх миний хөө. Яа, тэгэхгүй дээ тэгэхгүй эмээ би юу ч идэхгүй. Хөөш можго. Тэр над асуултанд битгий хариулаад байгаа ч тий ядаргаатай. Хэн бэ? Бэлгүүн үү? Бэлгүүн ээ! Бэлгүүн ээ! Минийхөө Бэлгүүн ээ! Бэлгүүн ээ! Минийхөө Бэлгүүн ээ! Бэлгүүн ээ! Бэлгүүн ээ! Ээж ааваас мөнгө ээж аав! Бэлгүүн ээ! Ээж аав! Ээж аав! Ээж аав! Ээж аав! Ээж аав! Ээж аав! Ээж ааваас би муутай ээж зайлаа зайлаа. Түргэн дуутай түргэн ээж ааваас ийм юм үзэх гэжтэй ээж зайлаа ээж. Эмээ би юу гэж үхчээд юм бэ та яасан тэнэг юм бэ? А буруу дуудсан маань уучлаарай хүүхээ. Йоо Бэлгүүн ээ. Эмээ ч одоо бүр чамайг явчлаа гэж айдаж. Явантлахам явантлахам Бэлгүүн ээ. Бэлгүүн ээ. Юу вэ? Миний хүү чинь одоо өглөөний ээлж билүү өдрийн ээлж билүү ажил нь миний хүү юу чинь? Орой 6 цагаас гэж хэлсэн шүү дээ танд. А оройн ээлж. За от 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 за амарчаач хүн айдгаад мó залгич чи. От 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 от. Энэ одоо хэний утасны дуу вэ? Энэ утасныхаа дуу унтраахгүй бусдыгаа сэрээд байсан ингээ одоо. Аа эмээ миний шүү би хүмүүсийг сэрэхгүйгээ вибратор дээр нь тавьсан байх. Юу хүмүүсийг сэрэхгүй гэж харин ч сэрээгээд байгаа юм биш үү энэ чинь аа? Унтраахгүй яасан тэнийг юм уу чи одоо ядж явах нэг утасных дуу яасан чи муухай дуугарч. Яасан муухай дуу унтраач яа та. Өөрөө улам сэрээгээд. Унтраа унтраа бусдыг онтолч бусдыг онтолч. Чи миний хайр биш. Одоо тэр явгаа өгсөн байхаа. Нэг танихгүй хүн тантай уулзъя гээд ирсэн байна. Оруулах уу? Чи надаас илүү худалч юм байна. Би худалч биш. Би тэрнийг нохой шиг ална. Тэр шүү галзуурч л та. Чи өөрөө галзуу юм биш үү? Үгүй шүү дээ. Чи. Штэ. Чи хурдан зугтаж чаддаг байхгүй юу? Овын охиноор штэ. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд. Тасалбарыг Ticket цэг мн-ээс. Лавлах утас 99 21 5 6 7 8. Зохиолгүй амьдрал. Одоо л. Үгүй, энэ хар өглөө бүр энэ чи хэн залгаад энэ хүүхдүүдийн минь амар зайг нь үзүүлдэггүй, энэ ястан нэр яасан бүдүүл энэ аюу далан дэжид аваа байгаад энэ одоо байна тэ, яг тэг таараа байна уу дэжтэй. Үгүй, чи бид хоёр чи өчигдөр өглөө 5 литр сүү авчихсан шүү дээ. Би мөд сүү авахгүй дэжтэй. Үгүй, сүү авахгүй гэж энэ ястан төлөй балаа авгаа шүү. Сүү авахгүй гэдэг чи надад чимээ угааж шүү дээ. Эмээ. Чи угааж үзэн надад чихээ. Энэ ястан бүдүүлэг бадиар чавгуулж чи надад ерөөсөө. Будмаар штэ эмээ. Хэн бэ? Намука юу? Намука! Минийхөө, Намука, миний охин өглөө талхан дээр юу төрхий гэдгийг эмээ дэлдээ тавьчих. Намука, на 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 Намука! За, юу ч гэсэн яах вэ эмээ? Ээ, юу ч гэсэн яах вэ гэж хэлхийн, тэгээд өглөө босоод яараа сандрал хоосон ходоодтой яваад хоосон ходоодтой явах муу шүү дээ. Эмээ нэг юм түрхэд бэлдчихье, юу төрхий талхан дээр. На на Намука! За, маслтаа талах үгүй. Аа, масло түрхэх юм уу миний хөө? За, можгаа басаараа масланд яваараа миний хөө, масланд яваараа. Тэр хоёр буудлын цаана шинийн дэлгүүр байгаа. Шинийн дэлгүүрээс масло аваад ир миний хөө. Тэр мө дүүн масландаа талах. Ой, энэ одоо яг ч юм. Энэ одоо зүүдэж байгаа байх. Тэр одоо ингэж юм байх та. Энэ одоо хааж юм бол энэ одоо Энэ масланд чи явах гэж байна. Аа, за, масланд яваад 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 тэр миний хөө. Чи тэр нүдээ нээж яваараа эртээ чи долоон буудлын өнгөрөө явчихсан байсан шээ чи. Ой, Яв. Бэлгүүнээ, Бэлгүүнээ. Юу? Чи эмээг аваа явцгаа. Энэ хэн бэ? Можго. Можго. Эмээн явахгүй. Эмээн явбал мөд эргэж ирэхгүй. Шөнөөс нааш эргэж ирэхгүй. За, миний хүүхдүүд сайхан унтаж амар амар чимээгүй чимээгүй унтаж амар. Йоо, ёо, ёо. За, сэрүүний дугуйдаас басаар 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 басаар. За, ажлаа яваараа, хичээл номд яваараа. За, нэмка басаараа, нэмка басаараа, нэмка басаараа, нэмка басаад можи сэрээр можи басаа намукага сэрээр басаар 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 басаар. Ажлаа яваараа, хотор миний хүүхдүүд басаар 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 басаар. За, эмээг эндээ сайхан амарцгаасан миний хүүхдүүд ээ. Йоо, үүрийн 5 цаг 20 минут хүртэл үнэхээр сайхан амарлаа. Эмээг эндээ амрахгүй хаана амрах вэ миний хүүхдүүд ёо. Өглөө босоод унтахгүй эмээ больчих юм а чаана. За, дугуйцаа. Яасан бүдүүлгийг та нар чинь настай унтаж амарч. Дугуйцаа. Аа.